За сайн бацхан уу? Та бүхэндээ өнөөдөр мэндийг хүргэе. За өнөр жаргал миний хувьд нэлээд их ном уншиж уншдаг. Ер нь бол ном уншдаг. Багын манай аав ээж ном уншиж одоо сургасан гэх юм уу? Аа тэгээд дунд ангид байх үедээ, бага ангид байх үедээ, дунд ангид байх үедээ, алхан ангид байх үедээ үлдэхийн шилдэг зохиолууд романуудыг бол аав ээжтэйгээ уралдаад дүнэртэйгээ уралдаж уншдаг байсан. Аа за тэр одоо уншиж сурсан, сууж сурсан манай миний олон зүйлд нөлөөлсөн гэж бол одоо би бол үздэг. Аа тэгээд үүнд бас манай аав ээж мань нөлөөлөл маш их байсан шүү. 7 хоногт ирээл нэг гоё ном барьж ирээл тэр номыг бид нэр аав уншиж дуусаад 2 3 хоногт дуусан гут дараа бид нэр ээж уншиж дуусаад 2 3 хоногт дуусаад дараа нь би барьж аваад 2 3 хоног нам уншиж дуусаад нэг номд орчих юм бол ерөөсөө гарч чаддаг уу тэгж ном уншдаг байсан. Тэгээд нэг ном алдах юм бол эргэж олж авахд хэцүү. Тэгэл нэг барьж авах юм бол нам сууж уншдаг байсан. За тэгээд Солонгос төрсөн сош миний одоо ном уншдаг өмнө нь бол зохиолын тэ одоо мянганы сонгодог романуудыг уншиж бага ангид өнгөрүүлсэн бол Солонгос төрснээс хойш ер нь их сургуульд багш болсноос хойш дандаа мэрэгжлийн юм уу өөрийн хөгжүүлэлтийн юм уу одоо тиймэрхүү номнуудыг л судалгаа тухайн судалгаа шаарлалтай ном юу байна тэр номоо уншиж ирсэн байгаа байхгүй юу. За тэгэд Солонгос ирснээс хойш 16 оноос хойш миний одоо ном унших одоо уншдаг ном маань хэрхэн мөнгөтэй болох вэ? Хэрхэн баяжих вэ? Баяжихад хүн юу нь ямар ухаан байх ёстой юм гэдэг номнуудаар бол миний номын сан дүүрсэн байгаа. За тэгээд мөн судалгааны маань ажлын сэдэв улс төр дээр нь лидершип байдаг. Тэгээд лидершипийн номнууд бас өнгөрсөн одоо ямар ч өнгөрсөн үед алдартай байсан бүх номнуудыг бас өөрийнхөө номын санд чадлаараа бол цуглуулж тавьсан байдаг. За. Тэгээд өнөөдөр та бүхэнд хүрэх гэж байгаа энэ номны тухай одоо бүрэх гэсэн. Энэ маань хамгийн анх одоо өнөр жаргалын ном мөнгөтэй байх тухай суралцахад одоо миний хамгийн анх уншиж байсан ном бол эн ном байдаг. Тэгээд ийм юм байна шүү. Нэр нь тийм юм байна шүү гэдэг ойлголтууд бол үнэхээр ихийг сурж авсан. Одоо миний бол ширээний ном байдаг ном бол энэ одоо саятны нуц гэдэг нэртэй. Солонгос хэлнээр бол саятны Penmanjanja Secret буюу Billionaire Mind гэд англиар бол тэгж нэрлэгддэг ном байх шиг байна. За тэгээд энэ номын одоо зохиолч нь болохоор энэ Harrow Acre гэж энэ хүн байгаа. За энэ хүн маань өөрөө одоо өөрийнхөө гараар тэ баяжиж чадсан одоо гахалтай амжилтанд хүрсэн бизнесмен, за мөн зохиолч, ментор одоо болж болдог хүн байгаа. Тэр 1954 онд Канадад төрсэн. За аав ээж нь бол Европоос цагаачилж очиж Канадад амьдэрсэн ийм Harrow Acre гэж хүн байдаг. Тэгээд одоо цагаачлж очоод Канадад өөрийн сүршиж амьдрах хүртлээ тэр зам өөрөө маш хэцүү байсан. Тэгээд гэхдээ л ямар ч байсан өөрийнхөө одоо зорьсон зүйлээр энэ хүн амжилтанд хүрсэн байдаг. Маш богино хугацаанд их хэмжээний мөнгө олж чадсан байдгийн. За одоо байж болох бүх аргыг ашиглаад тэ. За тэгснийхаа дараа ахад нөгөө боцогсон амжилт нь босгосон баялаг нь одоо 2 жилийн дотор эргээд одоо нам дампуурж исэн байна л да. Тэгээд тэр үеэс хойш энэ хүн одоо ер нь баян байдлыг хадгалж чадна гэдэг чинь бас их ухаан байдаг бахан тэ. Энд ер нь яавал энэ баячууд удаан хугацаанд баялагтай байдığım бол гэдгийг бол бүр ингээд бүр өөрийнхөө жишээн дээр тулгуурлаад өөр дээрээ тулгуурлаад одоо бүр юм програм гаргаж ирсэн байдаг. За тэгээд тэр одоо програма өөрийнхөө энэ одоо Penmanjanja Secret гэдэг за энэ ном дээр бол
оруулсан байт юм. За энэ номынх нь энэ хавцсан гаднаас нар хамт юм байгаа. Ингээд арт талд нь энийг нь ингээд хавцлаад өчхөөр ийм хар хүрээтэй болж харагдаад байгаа шүү манайха. Тэгэхээр энэ ном дээр нийт юм хоёр бүлгээр хийгдсэн ном байдаг. Хоёр бүлэгтэй. Тэгээд эхний бүлэгэн дээр нь болохоор юу байдаг гэхээр бид нэр энэ ч гэсэндээ бас нэг социалист нийгэмээс хамааралтай бид нар ч гэсэндээ яг л тэгж өссөн санагддаг байхгүй юу? Мөнгөтэй хүн мухааштай, баян хүн ингээл нэг багада ер нь л нэг тиймэрхүү баян мөнгөтэй хүн байхаараа мухааштай л гэл мухаа харамч юм уу ч юу гэл ингээл олон цол гуншинтай тий. Ер нь нийгэм өөрө биднийг тийм баян байлгахаас сургаагүй байгаад байгаа байхгүй юу? Манай аав ээж чи аав ээж өвч яг ингээл нэг хэвийн гоц юм ингээд илүү хөрөнгөчсөн тийм хөрөнгөтөн хүн тунхаа өрсөлийн үед л би болсон манай Монгол нийгэмд тий. Эдгээр маань өргээд нөгөө одоо системийн нөлөөлөл буюу энэ том хөрөнгөтөн нийгэм социалист нийгмийн л үзэл бодлынд яваад байна байд юм байна гэж би бол харж байгаа. Тэгэхээр бид нэр аль эрт те одоо хөрөнгөтнийг алгасах биш хөрөнгөтний замаар туулаад бид нэр гарсан бол одоо магадгүй манай Монголын эдийн засаг манай Монголын хөгжил бас л өөр байх боломжтой байсан гэж хардаг. За окей, улс төрийн тухай яриаг бол би ингээ орхилоо. Тэр багаас манай энэ систем өөрө бидний үзэл бодолд ийм айхтар нөлөөлч чадсан. Тэгэд хүн өөрөө хичээх юм бол зорхол юм бол баялаг бүтээх бүрэн боломжтой. Өөртөө байгаа бүх цагийг дайчилж чадах юм бол энэ боломж байдаг гэдгийг өнөр жаргалч одоо өнгөрсөн хугацаанд унссан номнуудаас би өөртөө ингэж хүчийг бол олж авсан. Ямар ч хэсэн хүн хөгжиж явах хэвээр ойгохгүй тууштай үргэлж урагшилж явах хэвээр гэдэг зүйл бол миний майндд бол маш сайн тэ сэтгэлгээнд бол сууж өгсөн л дөө. Энэ олон гой номнуудыг уншаад бас маш олон гой менторудтай байснаар энэ хөгжиж чадсан. Хөгжиж байгаа. Одоо бол зүгээр эхлэл ахна штэ. Тэгээд энэ номноос уулын одоо оруулъя гэж бодож зориод одоо л оруулж байна. Өнгөрсөн хугацаанд жема жема жемага бас хөгжүүлэх маань их ажил. Ашид ч гэсэн жема хөгжүүлэх миний хамгийн том чухал ажлуудын нэг байх болно. Үүнийхээ зэрэгцээгээр би одоо лидерүүдээ хөгжүүлнэ. Мөнгөтэй байхад бид нар бас те маш олон зүйлийг суралцах хэвээр та өөрийнхөө сэтгэлгээнд анхаарах хэвээр гэдэг мессежүүдийг бас энэ номнуудаараа баг хамт олондоо хүргэхийн тулд Jema Miracle-ын та хүргэхийн тулд спонсор нь бас энийг эхлүүлж байна. Тэгээд энэ ном дээр юу дурдсан байдаг вэ гэхээр бид нар багадаа суулсан мөнгөний тухай үзэл бодлоо бүгдийг одоо авч хаяа те мөнгөтэй хүн муу хүн юм уу мөнгөтэй хүн одоо мухааштай юм уу одоо тим одоо сэтгэлгээг бид нэр бол авч хаяад ахин шинээр өөрийгөө бид нар програмчлах хэвээр мөнгөтэй хүн маш мундаг мөнгөтэй хүн үнэхээр гайхалтай мөнгөтэй хүн дайчин те энэ дайчин хүний дэргэд би бай энэ мөнгөтэй хүний дэргэд би ойртож тэдний үгнээс сонсё яаж баялаг төрснийг сонсё гэдэг юм уу тэгж мөнгөтэй хүнтэй нөхрөлье гэж одоо тэднийг хайрлаж өөрийнхөө сэтгэлгээг өөрчлөө тэд нарт дуртай бай тэдний бүх зүйлийг хүлэн зөвшөөр гэдэг одоо агуулга бол энэ номны нэгдүгээр бүлэгт нь байдаг. За тэгэд хоёрдугаар бүлэгт нь одоо юу байдаг вэ гэхээр салтны одоо бидний мөрдөх ёстой 17 дүрм 17 дүрм буюу 17 нууцыг энд хуваалцсан байдгийн. Тэгэд 17 нууцаас одоо би ч гэсэн та бүхэнтэй хуваалцъя. Тэр миний хувьд л намуудыг бүгдийн солонгос хэл дээр уншдаг болохоор монгол хэлэн дээр Монголд яаж өчлөгдснэг яасаа мэдэхгүй байна. Тэгээд энэ 17 дөрмийн өнөөдөр ямар ч байсан нэг 4 5-аас нь та бүхэнтэй хуваалцаад цувралаар одоо би та бүхэнд баг хамт олондоо бүргэе гэж зориод байгаа. За тэгээд энэ 17 нууц маань өөрөө юу байдаг вэ? За 17 нууцын хамгийн эхний нууц нь одоо юу вэ гэхээр би өөрөө өөрийнхөө амьдралыг бүтээнэ. Би өөрөө амьдралыг бүтээнэ. За тэр баян хүн дандаа ингэж бодод юм байна. Би өөрийнхөө бүх зүйлийг бүтээж чадна
гэж өөртөө одоо супер итгэж чаддаг хиндч одоо найдадаг уу? Өөрөө л бүх зүйлээ босгож авах хэрэгтэй гэдэг тим майнд тултал нь өөртөө суудсан байж чаддаг юм байна. За тэгвэл ядуу хүмүүс яадаг вэ гэхээр би азгүй. Энэ бүх ирж байгаа боломж тэр хүн азтай учраас энэ боломжуудыг атгаж авч ийн гэж боддог гинэ. Асар том ялгаатайгаас тэгэл олон хүмүүсийг харж байна л да. Жематаа уулзраад өнөр жаргалын хувьд бол үнэхээр олон хүмүүсийг харж байгаа. За тэр энэ олон хүмүүс дундаас яг ингээд бид нар баг болгоо систем босгоод явж хахад супер ингээд манлайлагч эхнээсээ л өөр байдаг. Бүх зүйл нь хандлага нь бүгд өөр байж чаддаг. Яг өөртөө итгэдэг, яг өөрөө босгодог, яг өөрөө суралцдаг, тэ? Нэг юм өөр юм гисэн одоо үйл бодолтойгоор аливаа зүйлд ханддаг. Хин нэгэнтэй хайрцагтаа дандаа одоо маш ийдэг, тэ? Ахиад суралцах хандлагатай, бусдыг хүндэлдэг, хүндэлж чаддаг. Тим хүмүүс гэх хандлага нь өөр шал өөр байдаг. Тэгэхээр энэ маш чухал үг өгөөд байгаа байхгүй юу? Бид нар ямар ч зүйлийг хийсэн бай, яг та одоо цалин хийгээд ажилласан ч бай. Одоо би чинь нэг цэцэг 7 жил багшилсан. За, их цэцэг багшилсан хугацаанд би чинь нэг албан байгуулалт ажиллаад үдцэн учраас эндээс юг ахаад энд ирээд өөрийнхөө төлөө энд баялаг босгоод явж үдчихин. Энэ хооронд вау. Их цэцэг сургууль үнэхээр гахалтай тий олон олон айлын хүүхдүүдийг эрдэм номд нь хөтөлж өгөөд тий нямосэр захирал цэцэг ма захирал дээр нь одоо тэнд маш олон багш нар бас өөрснийхөө амьдралыг одоо залгуулж штэ ер нь бол өөрснийхөө баялаг бүтээж юм гэсэн үг. Тэр цагаас цагийн хооронд байж үзэх ойлголт надад байгаад байгаа хгүй цалингаар байж үтсэн 7 жил би багшилсан. За тэгэд энд хүн хүний юм дээр ингээл ажиллаад яг урдаа бас нэг хийгээл явах нэг өөр яг өөрийнхөө төлөө бүх баялга бүтээгээ босгох бас шал өөр байд юм байна лээ. Тэгэд энэ миний бизнес, энэ миний тэ энэ бол миний босгох ёстой ажил гэж бодчихор хүн бүх талаар өөрийнхөө юмыг ингээд хөгжүүлэх хичээд юм байна. Энэ бол өнөр жаргал бас өөр дээрээ харж байгаа заагур. Тэгэд дээр хүмүүстэй уулзсаар ингээл амжилтгүй байдаг ч юм уу одоо хүмүүсийг харахаар те бас ингээл өөрт нь урагшилдаггүй байгаа багийг юм урагшилдаггүй байгаа одоо хүмүүсийг харахаар ямар ч зорилго байдаггүй төлөвлөгөө байдаггүй мөн өөрийнхөө сонссон зүйлд итгэл байдаггүй тэгээд өө чи мундаг болохоор л ингэж чадчих байгаа байхгүй юу да чи сайн болохоор л ингэж чадчих байгаа байхгүй юу гэдэг гэтэл тэр миний чадж байгаа зүйл юм магадгүй солонгос хэл байлаа гэхэд энэ солонгос хэлийг сурахын тулд маш их цагийг энд зарцуулсан байхгүй юу. Үнэхээр нунтах нойрыг хасчиж өнөр жаргал солонгос хэлийг 4 жилийн хугацаанд сурж исэн бакалаврынхаа 4 жил. Тэгэхээр аливаа энэ миний бий болгоод байгаа юм энэ бүх ингээм том супер багчуудын босгож байгаа энэ бүх зүйл тэр бүхэнд ар талд нь асар их хичээл зүтгэл байж аж өнөөдрийн энэ чадаад байгаа энэ нэг тэ авьяас бол юм уу чадамж бий болсон. Тэгэхээр аз гэдэг бол хинд ирдэг вэ гэхээр аз гэдэг бол давхиж байгаа босгож байгаа хүнд аз илүү гахалтайгаар ирдэм аа. Зүв зүгээр суугаад огт үйлдэл гарахгүй байгаа хүнд аз гэж ирдэггүй маа манайхан. Тэгэхээр одоо энэ сайтын нууц дээр гарсан байгаа тий 17 нууцын нэг нь азанд буу найдаа тий азанд буу найд амьдрал бий болоход аянда бий болдог зүйл байдаг. Бүх зүйлийг бид нэр гараар бий болох боломжтой. Энэ хувь тавилан, хувь заяа энэ бүхнийг бид нөөсний гараар босгоод өөрсний гараар өөрчлөх бүрэн боломжтой байдаг. Үүнээс биднээс шалтгаална гэдэг үгийг та бүхэндээ хэлмээр байна. Тэгээд энэ бол хамгийн ихний одоо 17 нууцын нэгдүгээр нууц нь байх нь байна. За. Хоёрт нь багшчууд зорилгоо тодорхойлдог. Зорилгоо тодорхойлдог. За. Тэгэд энд
зорилго тавих нь баян хүн болохоор мөнгө олохын тулд байж болох бүх мөнгөний тоглоомыг суралцдаг. Бүх мөнгөний тоглоомыг хийдэг, хэрэгжүүлдэг. За тэгвэл ядуу хүн ядуу вэ гэхээр, ядуу хүн ядуу гэхээр хохирол амсахгүй тулд, тэгэхгүй тулд, ингэхгүй тулд гэд огт мөнгөний тоглоомд оролцдоггүй байх нь байна. Нэг хэвийн амьдралаараа тэгээл яваалт яваал гэдэг, гэрсэлт орохгүй гэж яваал гэдэг. Аа гэтэл мөнгө олох маш олон аргууд байна. Үйл хөдлөх байна, за хувьцаа байна, бонд байна. Аа network marketing байна, тэ. Аа энэ олгон дээр хүн өөрөө одоо өөрийн бизнес байна. Одоо ямар ч бизнес биш, маш олон төрлийн бизнес байна, бараа борлуулалт байна. Энэ олгон дээр бид нэр хийх ёстой байгаад байна. Хийх ёстой. Жохон эрсдэл гаргаад ч болтгой хийж явах хэрэгтэй. А 7-д ордож 8 сэгдэг гэдэг шиг тий. Хийж үзээгүйгээр бид нар ахаа дараагийнхыг хийж хийх боломжгүй. Ахаа хийж үдчихэд энэ би болгочлоо штэ, энийг хийж чадлаа штэ гэж бодчоод дараагийн ар дээр нь дараагаа хийж явах. Энэ өөрөө шал өөр алгалт байгаа байхгүй юу? Тэгэд а нэг шин зүйлийг харахаараа за чи эхлээд өцчих, чи эхлээд тари болж ивэл одоо би дараа нь эхлэх ч юм уу, тий? На чамайг яах гэж чинь хараа тэгээ би болох ч юм уу. Ер нь бол ийм network marketing гэдэг одоо газарт орж ирээд бид нар одоо Gemma Kinney-г санал болгоод явхад бол өөртөө амьдралаа өөрчлөмөрөө, мөнгөтэй болмоор байна. Зэрнэ энд мөнгө олох боломж нь байна гэдэг хэлэхэр огт хөдөлдөггүй, тий? Бүх болохгүй бүх үгсүүдийг нөөртөө ингээд суулгацсан байдаг. Тэгэхээр боломж гэж харах юм бол бүх зүйл боломж байдаг аа манайхан. Мөнгө олох тоглоомыг хамгийн зөвөр өөрөө судлаад, өөрөө судлаад, өөрөө судлаад, тэ тогшоо судлаад, тогшоо судлаад явхад бол боломж байгаа байхгүй юу? Тэгэхээр ямар тохио одоо энэ сүүлийн үед бас ингээд мөнгө олдог аргууд энэ интернет орчин хөгжснөөр YouTube, Facebook, TikTok, Instagram энэ бүгдээр асар том одоо мөнгө олох нэг одоо хөшүүрэг болж өгч чадчихээн тэ. Энэ смарт утас гэдэг энэ утасны ар дээр гэхэд л маш том баялаг бүтээх боломжтой болсон байгаа хгүй юу. Тэгэхээр бид нэр зүгээр суулгүйгээр мөнгөний тоглоом руу ороо тэ, мөнгө болж болдог юу байна тэр рүү ороо. За үйл хөдлөх гэсэндээ хийгээ явж байгаа, үйл хөдлөхийн салбараар ч гэсэн тоглолт хийж байгаа, амьдралаа өөрчилсөн асар олон хүмүүс байна. Хувцаа гэж амьдралаа өөрчилж байгаа асар олон хүмүүс байна. Network marketing хийгээд амьдралаа өөрчилж байгаа асар олон хүн байгаа хэрэг. Тэгэхээр эднэр бид нэр өөрчлөн үү? Няхнаа. Хөдлөх хэрэгтэй. Мөнгөний тоглоомуудыг судлах хэрэгтэй байна. Аа судлаад мэдчих юм бол та үнд алгуурхнаар өөрийгөө бэлдэж оролцох хэрэгтэй байх нэ. За энэ одоо 17 нууц юм аа. Аа 2 дахь нууц нь байна. За дараагийн 3 дахь нууц нь. За. Маш их мөрөөдөж чаддаг. Тэр мөрөөдлийнхэн төлөө залиас гаргаж чаддаг хүмүүс бас бачиж байдаг аа. Гахалтай байгаас үнэхээр супер үг. Тэгэд баян хүн өнгөрсөн хугацаанд тэ өөрөө баяжхын тулд зөвхөн тэрэндээ төвлөрч маш олон зүйлийг золиоссэн байдаг. Золиос байжж тэ амжилт байдаг. Тэгэд ядуу хүмүүс болохоор ядаг гэхээр баян болмор байна л гэж боддог. Баян болмор байна л гэж мөрөөддөг. Тэгвэл баячууд яах нь вэ? Би баян болно гэж зорчоод тэрнийхээ төлөө өөртөө байгаа бүх цагаар бүх зүйлээрээ тэрэндээ төвлөрч өөрийгөө дайчилж тэрнээс суралцж хөгжиж чаддаг. Мөрөөдөлтэй байна. Мөрөөдөхтөө мөрөөдлийнхэн төлөө өөрийгөө золиослж чаддаг хүмүүс баян хүмүүс байж чаддаг баг. Гахалтай байна. Тэгэхээр олон хүмүүс нэрэн гэсэн ингээл одоо 4 жилийн хугацаанд Жематаа очираад би 10,000 хүнтэй л уулзаад энэ ингээ хүмүүстэй уулзж байгаа хавцад мөрөөдөлтэй хүн, мөрөөдлийнхэн төлөө нүднө гэж уулзж байгаа хүн, мөрөөдлийнхэн төлөө босгож байгаа хүн гоё.
Үнэхээр гоё. Үнэхээр өөр байж чаддаг. Тийм хүмүүсийн дэргэд байгаа, тийм хүмүүстэй ярих ч гэсэн өөрөө ямар гоё гэж асаж чаддаг, тэмүүл чаддаг. Аа, энэ хүнтэй байвал болчих юм байна да. Энэ хүнтэй уулзаад байвал би хөгжөөд байх юм байна да гэдэг мессеж авч чаддаг. Тэгэхээр бид нэр мөрөөдөлтэй байцгаая. Мөрөөдлийнхөө төлөө бас үйлдэл хийж чаддаг байцгаая. За, энэ бол одоо сайтны нууцын 3 дахь хэсэг байна. За, эдгээр ингээд яг номын гой унших юм бол энэ ном дээр би бол сайхан товчхон одоо ерөнхий нэрнүүдийг нь барьж аваад ерөнхийг нь уншиж байгаахгүй юу? Ямар ямар агуулга гарч байгааг нь ерөнхийд нь дурдж өгч байна. А, номыг нь унших юм бол яг саяны нэхний 3 одоо ойлголтуудын тайлбар дээр нь гэлт ихэд ийм 2-3 нүүр ингээд тайлбарлаж зулаан тайлбар ингээд байдаг. Энийг манайхан цаг цаваа гаргаад нэг бүсэн сайхан уншаад авбал нэрэн л тэмдэд нэрэ тэмштэй гэдэг зүйлийг бол маш их сонсдог байгаа шүү. За, тэгээд 7 хэсэг дээр ингээд миний хувьд бол унсан 7 алган дээр нэг пух миний хайртай одоо анимашн гэх юм уу пух бол за пухын юм зүгээр тэмдэглэл хийгээд явцсан байгаа. За, тэгээд бид нар яах нь вэ те? Дөрөв дав талыг дүүлэн харчлаа. За, дөрв а гурван одоо дөрмийг бол харчлаа. За, дөрөвдөх дүрэн байна. За, дөрөвдөх дүрэм нь юу вэ гэхээр маш томор бодорой гэдэг. Маш томор бод. Өргөн цар хүрээ гэдэг. Сэтг. За, баян хүн бол маш томор сэтгэж чаддаг. А, ядуу хүмүүс бол маш жижигнэр сэтгэдэг. Жижигхэн боддог. Гэнэлтэй. За, энэ бас л үнэхээр үнэн үг. Тэ одоо миний хувьд бол Gemac гэдэг компаниг одоо Монголд оруулж байсан. А, лидерүүдийн хувьд бол нэг лидерийн нэгийн хувьд өнөөдөр 40-50 мянган монголчууд Gemac хийж байна. За, Америкт бол хамгийн том багийг босгож байгаа хүний хувьд бас Оросд хамгийн анхны Орос кодны тугийг бас зоосон хүний хувьд, тэ Казахстан бас өөр олон орнууд баг хөгжилж байгаа хүний хувьд на миний мөрөөдөл том байхгүй бол болохгүй, миний зорилго маш том байхгүй бол болохгүй. Тэгжээч би өөрийнхөө баг хамт олонд одоо баг хамт олонник өдөртөж манлайл чиглүүл чадна. Би өөрөө жижигхэн бодчихож тийм яаж ар дээр нь бид нэр хүмүүсийг байлдан дагуулах юм. Тэр бас боломжгүй. Тэгээд маш том бодож, маш томор сэтгэж чадсан үед тэнд юу байдгийг вэ гэхээр одоо миний өөрийнхөө хэмжээнд олж харж байгаа зүйл юу вэ гэхээр хэрэв би тэр том мөрөөдөлтэй, тэр том одоо зорилго байгаагүй бол өнөөдрийн маань жижигхэн асуудлууд яг өнөөдөр надад амар том хэрнээ эргээ цаг хугацаа харахад тэр жижигхэн юм дээр болоод би стрессчсэн байгаа даахгүй юу. Тэгэхээр том мөрөөдөлтэй, том зорилготой байж чадах юм бол энэ жижигхэн асуудлууд маань жижигхэн байж чаддаг. Өнөөдрийн энэ асуудлууд жижигхэн байж чаддаг. Яагаад зүгээр надад анс хол зорьсон зорилго байгаад маш томор харж байгаа зураг байгаа учраас. Тэгэхээр тийм зорилго тэр том зураг бидний өнөөдрийн энэ одоо жижигхэн тий одоо асуудал бол жижигхэн штэ наатах чинь гэдэг мессежийг өгч өгдөг гэх юм уу. Тэгэхээр тамар мөрөөдөж тамар сэтгэж сураарай. Бид нэр одоо мэрэгжлийн төвшний хилтэй болоход ч гэсэндэ хэцүү штэ, хэцүү байхгүй юу? Нэг үг хэллэг, ус төр үг хэллэг юм уу, эрүүл мэндийн үг хэллэг юм уу, нийгмийн тэ энэ салбар болгоны үг хэллэг гэж бүгдээрээ өөр. Тэр болгоны бид нэр ингээд сурч авал бүгдийн төгс одоо хийж сурна гэж бол хичүү. Гэтэ бол ерөнхий ойлголттой болчихно. Тэгээ хэл сурдаг, хэл чаддаг гэд бүх төвшний бүх салбарын хэллэг чаддаг гэхээр тэр чинь амар хэцүү. Тэгээд гэтэ бидний ингээ хэл сураа, тэ хэл сурдаг хүмүүс өнөөдөр нэг үгээр сурчаад, өнөөдөр энэ өгүүлбэрийг орчуулчаад, өнөөдөр би нэг юм өөрийнхөө амжинд бодож явжсэн нэг орчуулга хийж дуусчаал тэний ар дээр болж штт, тэ нөө өнөр жаргал энэ салбарын үг хэллэг бүгдийг сурна гэсэн явц маань яваал.
Гэтэ энэ орчуулах явц, энэ үгийг монгол буулгах явц, эсвэл ингээд энэ үг орчуулах чинь нэр өөрөө төвхт байхгүй юу? Тэр болгон дээр ингээд ахиад баг зэрэг гаргаад хөвжл гаргаад нөгөө нэг миний том масын хараа, нөгөө нэг миний том зориг тэр нь яваал гэдэг. Бас энэ номыг ингээд бүгд нь орчуулж дуусан. Надад нэг ийм том зориг байлаа гэж бодъё л доо. Яг ингээд хийгээ ингээд орчлоор явж яхаар үг болгон гаццал те. Үг болгон дээр очиж тарвал энэ үгийг яаж шифтэх хэн болвол зүгээр вэ гэл ингээд. Гэхдээ энэ явц өөрөө хэцүү. Аа. Гэхдээ энийг хэвлүүлээд гаргаад тавьчихвал энэ өөрөө үнэхээр том кап байгаад байгаа байхгүй. Тэгэхээр бид нэр маш томор сэтгэж чадах юм бол өнөөдрийн биднэрийн одоо гарч байгаа жижигхэн жижигхэн одоо бид нарт тохиолдож байгаа асуудал тий жижигхэн байж чаддаг юм аа. Тэгэхээр маш томор мөрөөдөрэй гэж хэлмээр байна. За энэ номон дээр ч гэсэн яг ийм утгатай зүйлийг бичсэн байдаг. За энэ номыг унаж аргал яг өөр юм хаан бодчихсанаар сайхан сэрүүлэл та бүхэндээ хүрэхийг хичээж байна. За тэр саянах бол маш томор сэтгэ гэдэг маань яг нь дөрөвдөх давуу тал байлаа. За дараагийнх нь одоо тав дахь нууц дөрөвдөх нууц хэсэн. За тав дахь нууц юу вэ гэхээр үйлдэл гарга. Үйлд хи. Хич. Хи. Үйлд. Зя. Баян хүн баян болохын тулд бүх одоо боломжинд төвлөрдөг. Байж болох бүх боломжинд төвлөрдөг гэв. Тэгсэн ядуу хүмүүс ядуу вэ гэхээр жохон нэг сад гараад ирэхээр тэр саданд ингээл үдчихэл тэр садыг л яриад иддик. Тэр садаас л илүү давж гарч чадахгүй. Тэр л ингээл хамаг одоо бүтлгүүтлийг нэх боллоо гэл тэрнээсээ давж гарахгүй. Зөвхөн тэр зүйлээр ярьдаг байх нь аналаа. Тимаз. Тэр энд бас л Джема Кигэл явж байхад олон хүнийг хараад явж байхад Джема боломж байна. Чадчихна. Монголчууд босох чинь, тэ? Монголчууд солонгосуудаас илүү гахалтайгаар Джемаг мандуулчихна. Тэгэхэд энэ дөрөсөө бүх зүйл боломж байх боломжтой байна. Бүх зүйл боломж байх боломжтой. Оло та боломжийг хараад түн төвлөрч чадах юм бол. Тэгэд ажил хийх явцад, босгох явцад, нэг миний зорьсон зорилго би болоход тий зөв зүгээр би болтыг амжилт гэж байхгүй л байхгүй да. Энэ хугацаанд уйлн, дуулн, сөхрөн, цуцсан, болимар санагдна. Энэ алганд эргээд би яагаад урагшлах ёстой вэ гэсэн миний маш том асын хараа, миний маш том зураг байгаа. Тэр зургийнхаа төлөө анх эхлүүлсэн тэр зорилгын төлөө би хүчтэй босч чадах ёстой байдаг. Тэр сад тэр асуудал өнөөдөр ингээл дусчих. Дусчих. Та өөрийгөө босгоод давж чадвал эргээд харахад тэр асуудал үнэхээр инээдтэй байж чаддаг. Нэрэн гэсэн шүү манайхан. Өнөө жаргал 4 жил энэ жамаг хийх явцтай миний хувьд харсан нэг болимор санагцсан үе зөндөө байсан. Дээштэй. Анх удаа энэ бизнес хийж үзэж байна. Оо ваа би ингээд бизнес хийхгүй хэрэг байна уу гэхэл ингээд хүн хооны хоорондын харилцааны шалтгаалал шантрах үе байсан. Тэгэл шантрал хөвтөл ин байж ал эргээс босхтой унтаас эрэхтэй. Би энэ хүний төлөө би энэ юмаг хийгээгүй шттэ, тэ? Би энэ хүнд ингэж хэлүүлэн хэлсэн ч одоо хамаагүй. Миний зорилго байгаа шттэ. Би хин нэг нэг шалтгаалж энэ бизнесийг хийгээгүй шттэ гэдэг мессежийг эргэж өөртөө өгч магадгүй те өнөөдрийг хүртэл давхиж ирсэн. Цаашид ч гэсэндэ илүү хол давхина гэж зорж байгаа. За энэ бол баг хамт олноро бид нэр давхиж байгаа яг одоо. Тэгэхээр бид нэр те надад тохиолдсон тэр асуудал болгон дэр төвлөрөөл нурч надад байвал тэнд бас амжилт байхгүй л дээ, урагшлахгүй. Тэгэхээр хэрвээ танд асуудал байгаа тань өнөөдөр үнэхээр хэцүү байвал зүгээр шүү, зүгээр
Энэ өнөөдрийн асуудалтай нь эргээд хэсэг хугацааны дараа өөрийгөө шалаад инех өдөр ирдэн шүү манайхан. Өөрийгөө шалаад инех өдөр ирнэ. Магадгүй өнөөдрийн асуудал эргээд таныг маш хүчтэйгээр босгох хамгийн том гайхалтай хөшөөрөгч нь бас түлхүүрч нь болсон байдгий шүү. Тэгчлэмэр байна. За. Тэгэд өнөөдрийн энэ видео бэлдээд би 6 давуу талаар буюу 6 нууцаар өнөөдрийн хичээлийг бол хичээл юм уу? Видео бичлэгээ бол өндөрлөе. За. Өнөөдөр та бүхэнд зориулах хамгийн сүүлийн буюу 6 дахь одоо сайтны нууц маань өөрөө юу вэ гэхээр баян байхыг, баян хүнийг хараад үргэлж тэр хүнийг эергээр хараарай. Эергээр бодоорой. Тэр хүнд хамгийн сайхан үгийг зориулаарай. Гэчи. Баян хүмүүс амжилтанд хүрсэн бачуудаа хараад ингээд би бинэ хүндэтгэж би биендээ хамгийн сайхан үгийг хэлдэг гинэ. Амжилтанд хүрсэн хүмүүс. Яагад вэ? Тэрний ард ямар их хүч, ямар их зүтгэл, ямар их золиос орсныг өөрөө өөрснөө мэддэг учраас, өөрөө тгээ босоход үдсэн учраас тэр хүн нэг үнэлч, тэ тэр хүнийг харах өнг, нүд бүх юм шал өөрөөр харагдаг. Яагад вэ? Яг тэр замаар өөрөө босгосон учраас. Тэгээ би биенээ үнэлж чаддаг ахын байна л та. Үнэхээр энэ өөрөө чухал үг. Яг хийгээд үзсэн, давхиад үзсэн, босгоод үзсэн литрүүд эргээ би биенээ хараад яа тэр бас л үнэхээр гахалт шүү. Үнэхээр дайчин шүү гэж хэлж чаддаг. Бас тэгж хэлж чадах үхтээ тэгж хэлж чадах тий нүдтэй байх хэрэгтэй юм байна. Энэ өөрөө маш чухал ахын байна. За. Ядуу хүмүүс яадаг вэ гэхээр ядуу хүмүүс баян хүнийг очилдаг. Баян хүнийг үг юмгаар хэлдэг. Баян хүнийг дандаа онцгой нүдээр хардаг. Гинэ. Энэ бас үнэн. Үнэн гэж би бодож байна. Бас нэрэнч тийм юм да. Хүн өөрөө бүх зүйлээ зориулад хөмгийгөө зуугаад ямар нэгэн асуудал байсан ч юу ч байсан дуугүй уушилж ирсэн хүн тэгж зорж давхиж үзээгүй хүн хоёр мэдхгүй байхгүй юу? Хүүхэд гаргаж үзээгүй хүн хүүхэдтэй хүний зовлон мэдхгүй. Нэрэн гэсэн мэддэггүй. Өөрөө аав ээжж болж үзээгүй хүн аав ээжийнхээ зовлон мэддэггүй. Тэгэхээр аливаа зүйлийг бид нэр биеэрээ үзээгүй тохиолдолд хүний нөгөө сэтгэл зүг ойлгох маш хэцүү байдаг гэдэг шиг үнэхээр баян болоод өөрийнхөө чадлаар босгож чадсан хүн яг өөрийнхөө чадлаар босгож чадсан хүнээ хардаг нүд шалвар байж чаддаг. За тэгэхээр таны эргэн тойронд баян хүн байгаа бол тэр баян хүнээс нэг ч байсан үгийн сонсох гэж нэг ч байсан гоё давуу талыг нь те одоо олж харах гэж юу ярьд юм бэ? Яаж сэтгэд юм бэ? Яаж үйлдэд юм бэ? Тэрийг нь одоо олж харахын тулд дэрэгдэн байхыг хичээгээрээ, дэрэгдэн байхыг хичээгээрээ. Тэр хүн одоо тэр баялыг бүтээхийн тулд маш их зүйлийг давж гараад тэр биеинд нь өөрөө үйл хөдлөлд нь, нүгэнд нь, ярианд нь ингээ шингэцэн байдаг. Тэгэхээр аливаа зүйлд хандлага гэж бол маш чухал байдаг юм байна лээ. Хандлага, ерөөсөө л хандлага. Тэгэхээр бид нэр хандлагаа өөрчилсөн цагт Монгол хөгжих боломжтой гэж би хардаг. Монгол хүн болгон, тэгээ Монгол баяжмаар байвал Монгол хүн болгон хөгжих ёстой. Монгол хүн болгон хөгжихийн тулд Монгол хүн болгон хандлага бүгдийн зөв байлгах ёстой. Бид нэр үүнд бас суралцах ёстой юм байна манайхаан. Зя тэгээд өнөөдөр саятны нууцыг өнөөдөр 7 яг энэ Пегман Занжа Secret буюу энэ ном дээр гарсан 17 одоо нууцын 6 нууцыг та бүхэндээ хүргэлээ. Тэгээд та бүхэн жохон ч гэсэн ажилттай нь бас өөрийнх нь бодолттай нь сэтгэлгээнттэй нь ямар бол холтхой.
Олон олон хүмүүс бас ийм гоё сэдвэр зөндөө ярилцаж байгаа, ярьдаг хүмүүс би болцсон. Аа тэгэд өнөр жаргал бас өөрийнхөө хэмжээнд энэ номыг та бүхэнд заавал уншаасай гэж боддгийн хүрээнд үнийгээ оруулла. Тэгэд хэрвээ тань таалагдсан бол лайк бас subscribe хийж өгөөрэй, дагаж өгөөрэй. На YouTube бас миний олон жилийн өмнөөс зорьсон одоо нэг зорилго байдаг. Тэгээд YouTube дээр бас баяжуулахын цаг гараад баяжуулаад би видео оруулах дуртай. Энэ бас миний хобби гэж барыг хэлж болохоор хэмжээнд нэг ажиллана болсон байгаа. Тэгээд хайртай шүү. Аа намайг үргэлж дэмжиж надтай үргэлж хамт байдаг. Хайртай болон сахирлуудтай, хайртай болон баг хамт олондоо Жема Мираклийн хангалттай хүчрэг хамт олонд хайртай шүү. Та бүхэндээ өнөөдрийн видео хүргэлээ. Маш их баярлалаа. Анхаарал тавьсанд. За. Дэн дэн. Цан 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 цан.